Сайн уу манайхан? Өнөөдөр бүгдээрээ 2019 онд гарсан Японы Scams гэж цувралыг сонсцгоно. 2003 оноос эхлээд Японд өндөр наснууд руу залгаж их хэмжээний мөнгө салгадаг утасны лувр бол маш ихээр гарч эхэлсэн байдаг. Тэгэд энэ утасны лувраар жил болгон мянган настайчууд луврдуулж хэдэн саяар нь жил болгон алдсаар байгаа. Өнөөдрийн киноны маань сэдэв бол яг энэ лувр яаж явагддаг талаар нэлээд дэлгэрэнгүй зөвлөх болохоор та хэдэд маань их таалагдах байхаа. За одоо кино руугаа орцгоё. 2009 оны 4 сар. Костюм бичиг өмсөж цүнх бараа алхах ажил хэрэгч байрын 5 залуу офис руугаа орж байгаагаар кино маань эхэлнэ. Тэгсэн урдаа баахан утас центр тавьсан байгаагаас харахад энэ хэд энгийн офисын ажилчид биш нөгөө утасаар лувр хийдэг хүнд гарууд маань бол тойдог шүү. Өчигдөр хэдээр явжлаа. 80 хайл дээр зогссон штэ. За тэгвэл одоо 81 хайл руу залгая. Байна уу? Эжэ кэскөна. Уучлаарай. Хүүгээ уучлаарай. Хөөш уцаа өгөх. Хошмо төгцөг ямар адгийн амтнд төрүүлж өсгснөө мэдэж гин үү? Чиний нүүч манай охиныг сургууль руугаа явж байхад нь оролцсон байна. Яаж хариуцлага хүлээх гэж байна? Танаа үг чинь би алчих уу? Сайн байна уу? Шинжикүгийн 1-р хэлтсийн мөрдөн байцаагч Сугияма гэж хүн байна. Танаа хүн өнөөдөр өглөө 8 цагийн үед метронд явж байхдаа эмэгтэй хүний биед хурч оролцсон тогтоогдсон. Хохирогчийн аав нь энд айгүй ууртай байгаад байна л да. Таны хүүг хэлц рүү авч яваад хорох ёстой ч гэсэн хүүчин буруугаа хүлээснийг харгалзан үзээд аль болох хэрэг үүсэхгүйгээр явчих боломжтой байна л да. Хохирогчийн охирлыг барагдуулаад тохиролцсон мөнгөн дүнгийн та өгчих юм бол нөгөө талаас гомдлоо буцааж авъя гэж байна. Хэрвээ та зөвшөөрж ивэл манай ажилтан удахгүй очиод хохирлын төлбөрийг авах юм л та. Гэхэд "Тгий. За ойлголоо" гэж авч гинэ. За болцсон шүү манайхан. Гэхэд нөгөөхэд нь бөөн баяр. Саяных нь хилцийн цагдаа гэдэг энэ хэдийн хүн лөвөрддөг олон жүжиглэлтүүдийнх нь нэг юм байна л да. Одоо харин бүгдээрээ энэ хэд яаж энэ ажилдаа орсон тухай үзцгээе. Сая утсаар яриад байсан манай гол дүрийн залууг Кусано гэх ба хажууд нь сууж байгаа нь Кусаногийн сайн найз Мисаки. Найз ч гэжтэй Мисаки бол Кусанод их л сэтгэлтэйч. Кусано төмс царайлаа тэрийг ойлгохгүй. Тэр урд талынх нь Кусаногийн найз шар толгойд. Хажуудх нь шар толгойдын найз охин. Энэ хэд уулзангаа халбах бие уугаа сууж итэл ер нь л ширээний гол яриа ажил төрөл мөнгө төгрөгийн тухай байлаа. Яаж оюутны зээлээ дарах уу? Ажил төрөлж олдохгүй. Гэт манай хүн ярих үед шар толгойд чамд гайгүй цагийн ажил хэрэгтэй бол надад нэг ажил байгаа шүү. Цагийн хэдийн? Гэхэд 2-3 цаг ажиллаад үлхэн 300 мянган йен хийн штт. Гэж авч байна. Дундаж цагийн ажлын цалин 1000 йенүүд юм байна л да. Тэгэхэд энгийн цагийн ажлаас 30 дахин өндөр цалинтай энэч нэг л с ิจ гтэй шүү. Тэгсэн хажуу ширээний согтуу ах манай хэдийн анхаарлыг татаад болдгүй. Дарга юм байна л да. Тэгснэ хөшчи уугаач. Чи ч гэсэн хурдан уугаатах. Олоо хурдл. Энтергээд ажилчдаа ажлын байрны бишээ. Ажлын байрны бус дарамтанд оруулаад сууж идэм да. Манай эд жинийг хараад яа. Ийм газар л ажилд орчихгүй юм шүү гэж хоорондоо ярилцаастай. Тэгсэн Кусано руу ээж нь яриад эмнэлэгт яаралтай хүрээдэргээд тасаллаа. Кусано жаараа яваа очтол аав нь команд орцсон маш хүнд байдалтай байж байна. Тэгсэн эмч хэлж байна. Танаа аав чинь маш ховор тохиолддог нүдний хавдартай болцсон байна минийхөө. Тэгтээ нилээн хүндэрсэн шатандаа орж нүдийг авахгүй л болохгүй. Тэгээд авсан ч хавдар нь дахиж магадгүй их л хэцүү байна да. Тэгтээ сүүлийн үеийн лазераар хавдрыг нь 100% авдаг шинэ эмчилгээ байгаа. Даанч эрүүл мэндийн даатгалд хамрагддаггүй гэж авнаа. Тэгээд эмчилгээний үнийг сонссон чинь тэдний гэрээхэн төлж дийлэхээр үдэн байлаа. Кусано бухимдаж яахлаараа зарим өвчнийг эрүүл мэндийн даатгалаар үзээ зармыг үздэггүй. Ер нь бид нар тэгвэл яах гэж татвар төлдөг. Энтергээд бухимдлаа эмчтэр гаргаад эхэлнэ. Гэртээ ирээд ээжтэйгээ ярилцахаа Кусаногийн оюутны төлбөрийн зээлийн үлдэгдэл бас нэхэгдэд байгааг ээж нь хэлдэг. Би маргааш том компанид ажлын ярилцлагатай. Гайгүй орчих واخа. Тэгээд гайгүй цалин аваа зээлэж төлөөд аав эмчилгээний мөнгөж төлнө гэж ээжигээ тавьшруулад өглөө нь ажлын ярилцлагандаа очлоо. Тэгсэн ярилцлага эхлэх үеэс эхлээл чи ажлын туршлагагүй байж штэ. Чамайг сурах гэж өчнөө цаг орно штт. Энтергээд манай хүнийг голж ажилд авна. Ажилд авч болж л байна л да. Тэгэхдээ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр залинж болно гэж авд юм да. Аавынхаа амжилгээнд мөнгө олох хэрэгтэй авахд яаж хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр залинжаад сууж явах вэ? Нөгөө шар толгойд найзтайгаа яриад нөгөө их мөнгөний ажлыг хийхэр болно. Тэгсэн манай хоёрыг нээх муухай царайтай нөхөр машинтайгаа ирээд авлаа. Тэгснээ хэлж гин. За энэ хавьд 2 дэлгүүр байгаа. Дотор нь нэлээд хэдэн банкны ATM байгаа шүү. За тэгээд хүн амт нь мэдгэжгүй шиг мөнгөө татаад аваарай гэж хэлээд гарч тамхилах ба
шар толгойд хурууга лакаар будчихснаа Кусано длако өгөөд чи ч гэсэн бод. Хурууны ээж үлдэхгүй гэж хэлэхэд одоо л ямар ажил хийх гээд байгаагаа Кусано маань ойлгоно. Хүмүүсээс лөвөрдөж авсан картнаас бэлэн мөнгө авах нэлээд эрсдэлтэй ажил байлаа. Манай хүнч дургуулхэд би боллоо гэд гарах гэтэл найз нь уурлаж хэрвээ чи одоо болвол саяны ах чамайг зүгээр орхихгүй. Дээр нь дандаа акузанер байдیں۔ Хоёулаа зүгээр ATM ороод мөнгө аваад болоо. Баригдахгүй. Авсан мөнгөний 10% штэ. Хоёулаа одоо 2 сая yen гаргаж авна. Тэгэхэр чи шууд 200 мянган янтай болно гэж бодлоо. Гэхва 200 мянган yen гэдэг чинь эртээд ярьцлага өгсөн компанийн нь бараг 2 сарын цалин штэ. Манай хүн ч нэрэж тийм юм да гэж бодоод ATM орноо. Тэгсэн яг ороод мөнгө авах гэсэн эн тэндгүү камер лөврөөс сэрэмжлээрэ гэсэн цагдаагийн пострууд энэ төр байхыг хараад манай хүн бүр сандран хөлс баасан гоожоод хэцүүхэн юм арай гэж ATM-ээс мөнгө авчидлаа. Тэгсэн яг гараа явж идэл дэлгүүрийн гадаа байсан цагта хөөш байж гэхэд за баригчлаа гэж бодтол хажуугаар нь гараад гүйчнэ. Тэгсэн цагдаа нар шар толгойтыг барих гад бөөнөрөө хөөж идэх шүү. Манай хүн нөгөө муухай царайт дээр очиод манай найзыг цагдаа нар хөөж ийн очиж туслая гэсэн өнөөх нь тэрийг хай юун туслах аливч гаргаж болсон мөнгөрүүдээ өгөөх гэд бахаар нь тэр нөхрийг машинаас нь гаргаж буулгаад найзыг авахаар гიშгнэ. Шар толгойд мөнгөө барьсан цагдаа нараас ухаан жолоог зогтж байна. Ашгүй Кусановч ирж шар толгойтыг суулгаж аваад цагдаа нараас амжилттай мултарч чадлаа. Тэгсэн хэдэн өдрийн дараа манай хүнийг нөгөө муухай царайч барьж аваад каран дээр дүүжилчдэг байгаа. Яагаад ингэж байгаа юм гэсэн нөгөө шар толгойч ATM-ээс авсан мөнгөө эднэрт өгөхгүй өөрөө аваад зүхтаад алга болчихлээ. Тэгээд чи найз нэмчин хаана байгааг нь мэдж байгаа. Хэлээд гэхэд манай хүн шар толгойтыг ингэж мөнгө төгрөг авч зүхтсны хүртэл мэдээгүй болохоор би юу ч мэдэхгүй намайг буулгачихл та гэж гуйсаар л. Тэгсэн нөгөө чинь чи тэгвэл найзынхаа авч явсан мөнгийг төл гэхэд манай хүнд ямар мөнгө авах вэ? Мөнгөгүй штэ гэж уучраа хэлтэл зүгээрээ бидэнтэй хамтарч ажиллахад л болно. Маргааш өглөө миний хэлсэн аяган дээр очиод ажиллан заа юу гэд манай хүнд шууд ажил олоод өгчт юм да. Кусаноч бүр юу болоод байна гэж гайхсаар л. Манай хүнч тэгээд өглөө нь өгсөн аягийнхан дагуу яваа очтол манай үнээс гадна овоо хідэн залуучууд очсон сууж шүү. Тэгсэн араас нь бүр ажлын ярилцлагандаа ирж байгаа гэд костюм бичиг хүмсэн нөхөр би хоцроогүй үстэй гисээр ороод ирж байна. Энэ үед гаднаас нэлээд ууртай өрийн нөхөр орж ирснэ. Костюм бичигтэй нөхрийг цогчунгаагаад дахиж хоцрох юм бол алж өрхий шүү. Гэд загнаад та нар хүнтэй мэндэлд сурааг юм уу? Аливаа мэндэлцгээ гэд бүгдийн загнаад эхэллээ. Энэ ууртай нөхрийг Докугава гэхва энд ирсэн хүмүүсийг 10 хоногийн турш туршилтаар ажилуулад тэгээ жинхэлхийн гинэ. Энэ Докугаваг яршиг ууртаа дарах гэдэг удаа авчи амар. Дүрсөлөгдөн нэг настай эмээ хүүдээ загнуулж байгаа харагдаа. Йоо ээж, та 20 сая нөгөө дахтаа яад юм бэ? Бүхэл бүтэн 20 сая yen штэ. Арайчтэй гэж загнахад ээж нь хөрхий юу ч хэлж чадахгүй байлсаар л. Та хүүгийнхээ хоолойг таньдгүй мүү? Энд тэр гэж байгаагаас харахад эмээ хөрхий бас л уцсны залланд өртөөд мөнгө алдчихжээ. Тэднийд энэ хэрэг дээр томилогдсон цагдаа нар ирсэн байх ба настай хүмүүсийг ингэтлэн лөвөрдөд байгаа адгийн новшнууд юм да гэж хоорондоо ярилцаастай. Энэ үед тэр хэдэд нэг цаас өгцөн хүмүүс рүү уцаар яриад хаягийг аваад энэ цаасыг тэр хаяг руу нь явуулах даалгавар гэсэн байна л да. Тэгсэн манай Кусаногоос эхлээд ярихтаа гацаж дүгдрээд бүтлгүүтэж өгж гинөө манайд. Ууртаа дарагч дундуур нь яваад толгой тарих руу гутлаараа цогч байгаа л харагдана. Үгснээ игээд байгаа юм бэ? Дараагийн өн рүүгөө залгааж хурдан хөөш чи наад хүнтэйгээ өрнөмжлөлтэй яриач тод яриач гэж загинсаар л мөөгөн толгойтой залуу би биз чадрыгээд бостолоо гэрийнх нь хаягийг авсныхаа дараа шээгээрэ гэж загнаад суулгах жишээний ямар их дарамтанд ажиллаж ин да чаваас. Тэгтээ бас яах вэ 30 минутын завсарлагаатай. Манай завсарлагаагаараа гараад тамхилж явах зур нөгөө костюм бичигтэй хоцорж орж ирдэг нөхөр Кусанато яриад нөө. Яа бас л чанга биш үү те. Өглөөний алгадуулсан хацар одоо болт чинрээлэн гэж ярилцгаа энэ нөхрийг Сэмиа гэдэм байна. Тэгээд өөр энэ тэнд ажлын ярилцлаганд орсон ч их сургууль төгсөөгүй болохоор гологдсоор байгаад ажил олж чадахгүй байсан юм байна л да. Тэгээд хүүгийнхаа зургийг харуулхад нэг хөөхөн баг сургуулийн сурагч барийн хүү байна. Одоо энэ туршилтын хугацаагаа дуусгаад заавал чиглэгдэнэ. Хүүгийнхаа төлөө хичээндэ. Гэхээсэн сонсоход энэ нөхөр уцсны ловер хийдэг ажилд орох гээд байгаагаа ер нь л гадарлаагүй тууж яваа л тоо. Манай хүн аавыгаа ирэх гээд эмнэлэг дээр хүлээлгийн өрөөнд хүлээж итэл тэнд битүү хөгшчүүд. Тэгсэн гаднаас 2 хөгшөө орж ирснэ. Миний хүү залуу хүн юм чинь өөдөө суудлаа тавиад өгч. Гисээр угаад суудлын булаагаад авчнаа. Энэ үед нөгөө муухай царайт залгаад найзаас чинь сураг байна уу? Холбогдвол надад шууд хэлээрэй заа юу гэж дарамтлаастай. Манай хүн гэртээ эртэл Мисаки ирсэн сууж байна.
Кусаногийн ээж нөхрийнхөө хагалгаанд зориулж мөнгө олох хэрэгтэй байсан болохоор хөгшчүүдийн асрах газар ажилд орсноо хэлээд Кусаногийн ярьцлага юу болсныг асуухад ямар тач туршилтын хугацаатай юм бэлээ. Тэгтээ бараг ажилд орчих واخа. Гэхдээ ямар ажил ингэж Мисаки сонирхон асуунаа. Тэгэл үл хөдлөх мөрөнгө ер нь хүмүүстэй уцаар л их ярьдаг ажил да. Гэхдээ Мисаки ээж хоёр нь ажилд орчлоо гэд бүр бөөн баяр. Маргааш Кусано ажилдаа ирчээд уцаар яриа суужтал нөгөө ууртаа дарга хүмүүсийг загинсаар л явна. Эхнээсээ зарим нь энэ дарамтыг нь тэсгүй шууд хаяад гарчлаа. Энэ үед Кусано дарга би заавал энэ бичиж өгснөр ч ярих хэвээр юм уу? Би өөртөө эвтэхнэр ярьж болох уу? Гэхэд нөгөөг чинь нээх гайхснаа. За оролдоол үз. Үнэхэр чи ярьсан үнийхээ аягийг авч ил чадвал надад хамаа алга гэж хариулнаа. Тэгснэ та сайн сонс. Хэрвээ та хэд энэ туршилтын хугацаанд сайн байгаад тест үлдэж чадвал харамсахгүй шүү. Юун сарын 300 мянга. Сарын 10 сая ээж авах боломжтой. Тийм болохоор наад утсаа аваад сайн ажил заа юу гэж урмын гэхүүдээ үг хэлнэ. Манай хүн аавыгаа иргэнгээ бодноо. Хэрвээ ууртаа дарган хэлсэн сарын 10 саяыг олно гэдэг нь үнэн бол муу аавынхаа хагалгааны мөнгийг жолчих юм байна. Туршилтын хугацаагаа лаятайхан дуусгах хэрэгтэй байна да. Энтэр гэж дотроо бодоостой. За ингээд туршилтын 5 дахь өдөр эхэллээ. Анх ирсэн хүмүүсээс цөөн хэдэн хүн л тестүүлжээ. Тэгсэн Кусано уул нэг хүнтэй уцаар нэлээд удаан яриад бараг болдгийн даваан дээр нөгөө хүн нь уцаа тасалчлаа. Тэгсэн ууртаа дарга хэлж гин. Чи уул нь яг болж гин. Гэхдээ наад хүнээ бүр уцаа тавиулахгүй урдаас нь дахин давтаал яриад заа юу гэж зөвлөгөө өгнө. Тэгээд ууртаа даргын хэлснээр яриа үзтэл болж шүү. Нэг хүний хаягийг амжилттай аваатглаа. Ууртаа даргач бөөн баяр болж мөнгө гаргаж ирээл. Та хэд Кусано шиг байж чадвал ингээд шууд мөнгө авна штэ. Ойлгож гин үү? Энтергээд Кусаног урамшуул 10,000 йен өгнө. За ингээд туршилтын сүүлийн өдөр ердөө 5 хүн тестүүлжээ. Кусано, Семия, Горки, Курусу мөгөн толгойд. Та хэд миний хатуу ширүүн туршилтын хугацааг давж чадсанд баяр хүргэе. Одоо бүгдээрээ нэг тийш явчаад ирье. Гэд нэг голфын resort дээр ирнэ. Тэгсэн үүднээсээ л баах өгччүүд энэ хэд юмнууд юу хийж явсан бол гэсэн харцаар хараастай. Ууртаа дарга хэлж байна. Та эдээс гольф тоглодог юм байна уу? Гэхэд хинч байсангүй. Та нар эднэрийг сайн хар. Дандаа өгчүүд байгааз. Энэ гольфын resort-ийн жилийн гишүүнчлэн төлбөр нь гэхдээ 30 сая yen. Гэхэд манай хэд уулгаалдаал явчихна. Тэгээд дагуулж яваад resort-ийн усан сан, амрах хөрөө, тансаг ресторан зэргийг харуулнаа. Энд нэг залуу хүн алга дандаа л хөгчүүд байлаа. Тэгээд тэр эдийг дагуулж яваад бас нэг газар ирдэг. Тоос шороотой үлдэр өрөөнд махчгүй хоол идэл сууж байгаа хүмүүсийг харуулад энэ хэд та нарын үеих гэ оддоо дөнгөж 30 л хүрж байгаа хүмүүс. Тэгэхэд яаж амьдарч байгааг нь хар. Үйлдвэрт ажилласаар байгаад бүр сүр сүлдгүй болцсон байгаа үстэй. Тэгэхэд саяны голфын resort-д байсан хөгчүүд ямар байлаа? Гэхэд манай хэд нэгийг бодож байгаа бол бүгд л ус балгасан юм шиг дуугуу зогсцгоно. За ингээд манай хэд офс дээр буцаж ирээд өнөөдөр харсан зүйлсүүдээ хоорондоо ярилццгаана. Энэ улсад бидэн шиг залуучууд 1000 хөдөлмөрлөө тэр хөгшчүүд чиг угаасаа амьдрч чадахгүй. Энтергийн ярилцчидл гаднаас тэр хэдийн жинхэнэ босс болох костюмтэй залуу ороод ирнэ. Одооноос цэмбгэр ах гэд утжээ. Тэгээд хэлж гин. Та тав одооноос жинхлэгдсэн. Жинхэнэ ажлыг чинь танилцуулж өгье. Та тав маргаашнаас эхлэн утсаар хөгшчүүдийг залдаг утасны заллин. Гэхэд одоо л маньхэд ямар ажил хийх гэж байгаагаа сонсоод гайхнаа. Тэгвэл та хэдийг бол хүчлэхгүй. Химэргүй бол одоо гараад явж болно. Тэгвэл харин хүн тэлэх юм бол иймэрхүү юм болно шүү. Гэд нэг альбом шиг юм шиднэ. Хартал нүүр нүдгүй болтлоо зодуулсан хүмүүсийн зураг байлаа. Манай хэд жирхэл явчихна. Ядуу хүнээс 2 саяыг хулгайлах, баян хүнээс 2 саяыг хулгайлах аль нь илүү муухай вэ? Та нар юу гэж бодож байна доо? Бид нар ердөөсөө л баян өгчүүдийг л онилно. Тиймээс санаа зовх шаардлагагүй. Тэр өгчүүд 1960-аас 80 оны хооронд Японы эдийн засаг хамгийн оргил үедээ хүрсэн үед бүх сайхан боломжуудыг эдлээд дутагдах, гачигдах зүйлгүй амьдсан хүмүүсээ. Японы хам үйл хөдлөх хөрөнгө, банкны хадгаламжууд дандаа л хөгшчүүдийн нэр дээр байдаг гэж та нар боддоо. Тэтгэвэр нь хүртэл залуусын цалингаас өндөр. Японы нийт мөнгөний 70%-ийг 60-аас дээш насныхаа эзэмшдгийг мэдгүй. Тэгсэн мөртлөө яагаад зовж байгаа залуустайгаа энэ мөнгөө хуваалцдаггүй? Тийм биз дээ. Тийм болохоор хөгшчүүд бол Японы хавдар мөнөөс мөн. Та хэд лөвөр хийлээгээд баригдана гэж санаа зовлтгүй. Би арайчин даана. Тийм болохоор бүгдээрээ бие биендээ итгээд хамтарч ажиллацгаая гэж тэр хэдийг уриалнаа. За ингээд маргаашнаас нь бусдад сэжиг ахуулчихгүйгээд зүгээр л энгийн офисын ажилтнуудыг хувцаслаад ажлын байран дээрээ ирлээ. Ирчээд бас зүгээргүй бие биенийхээ цөнхийг нэгжиж камер дуу хураагуур байгаа эсхийг шалгах юм байна. За тэгээд өглөө болгон нэг нэгээрээ хөгшчүүдийн хийж байгаа бүдүүлэг үйлдэлүүдийг ярьд юм байна.
Өглөө дэлгүүр орсон чинь кофеин тийдэг үнгүүс үг нэг өвөө бүр битүү цүнхлээд гарч яхад нь худалдагч нь болооч гэхэд худалдагч нь бүр загнаад байсан штэ. Хараад миний бүр шаал дургу үрсэн гэж хөгшчүүдийг үзэн ядах үзлийг хурцлж байна. Энэ хэдэд хөгшчүүдийн хаяг утасны дугаар гэр бүлийн гишүүдийн мэдээллийг улсын бүртгэлд ажилладаг ажилтан нууцаар өгд юм байна л да. Ингээд эхнээс нь залгаж эхэлнэ. Тэгээд нэг настай амир залгаад ээж би яах вэ гэж уйлан дуурахад күрээс утсыг аваад хойш мо авгаа минь танаа энэ хүүч нь манай эхнэртэй явуулсан байна. Бүр жирэмсэн болгочиж яах вэ нүгчаа энтэр гэхэд Кусано утсыг аваад би хуульч байгаамаа. Таны хүн нэлээд асуудал тарчлаа. Яах вэ? Энтэр гэж яагаад хөгшнөөс мөнгө авахар болно. Даанч тэгж явахдаа хүүгийнх нь ажлын газрыг шал буруу нэрлэж байгаад баригдаад фактлнаа энэ хэд. Тэгэл яхавд ууртаа даргаад турсгаа болуулна шүү дээ. Энэ хэд бүр утсаар ярьсаар байгаад улмал сайжирж илаа. Настай өгчүүд дундаа өвөөнөр биш, эмээнэр лөө ярьд юм байна. Эмээнэр илүү зөөлхөн сэтгэлтэй амархан мөнгө өгчтэй гинэ. За тэгээд уйлж нэг үзхийн, ууралж нэг үзхийн 9 жорын юм зохиож ярьсаар мөнгөийг ч өстой бодлоор нь хийдэг болоод эхэллээ. Манай хүү ажиллаад хэдхэн өдрийн дараа аавынхаа эмчилгээний мөнгийг нь өгж ээжигээ гайхшруулнаа. Мисаки өөрхий Кусаног шинэ ажилд орсон гэж торт бариад хүрээд ирэх юм. Даанч Кусано гэж төмс Мисакигийн сэтгэлийг ойлгохгүй юм да. Манай сайн ажилласан гээд дарга нар нь арх авч өгөөд ширээний октод хүртэл оруулж ирээд тансаглуулж байна. Тэгснэ хэлж гин. Та өнөөдөр л цөм наргаарай. Эннээс хойш арх дарс хүүхэн шууханд мөнгө өрөөд үзээрэй. Алж орхино шүү гэж занл хийлээстэй. Тэгсэн энэ октод дундar нөгөө шар толгойтын найз хүн байж идэм да. Хоёулаа л би бинийхээ ямар ажил хийдгийг гайхан их л эвгүй байла. Тэгсэн жоохон согтоод тэгсэн үе яасан манай Кусанод адын бодол төрөөд эхэллээ. Уул нь найзынх нь найз охин штэ. Тэгээд шал согтсон мань хоёр охины герт нэрээд яг нэгэн болох чийтэл нөгөө муухай царай чинь тэднийд байж гинэ. Тэгснэ нөгөө шар толгойтын авчирсан мөнгийг найз охиноос нь нэхэд болохгүй. Бүр биеэр төл энтер гэж дарамтлаад ахаар нь Кусано оронд нь мөнгөний төлгөөр ам гарчнаа. Шар толгойтын найз охин юу болоод байгааг уурлан асуухад Кусано ямар ажил хийдгээ хэлээд Мисакид битгий хэлээрэ гэж гууж гинэ. За энэ хүрээд Scams гэж цуурлын маань part 1 ямартайж дуслаа. Part 2 3-ын оруулах уу яах уу таад маань юу гэж бодож байна? Та хэд ер нь таалагдж байна уу? Комент хэсэгт бичээд үлдээгээрэй. Хэрвээ тад таалагдаад дараагийн партуудыг үзье гэх юм бол дараагийн партуудыг оруулъя. За ямар тааш та бүхэндээ баярлалаа. Дараа уулзцаая. Bye bye.